Орхоног жугуурын холдогоор хүний өрт. Эмүүжин жамуу хоёр андлалцаж алтан бүсээс солилцов. Хорон үгийн сум дундуур ор хаваас бохож амгалыг. Үхэлтэн тэмцэх өдөр дор эвийг үл умарт юу. Ойрын бурууд омгойт хаваас төвчив. Холын зөвд холдож үл хагц юм. Өшөөдөр сол босдог, бас нурдаг, цаг хугацаа баатрыг төрүүлдэгч бас үсгдэг. Харин цаг хугацаанд зээж хувиршгүй үнэт зүйл байдаг нь хүний мөн чанар хайр юм. Монгол тулгатны зүүн эрхэм улаан золот монголчуудаа зориуллаа. Эрхэм үзэгчид та бүхнийхэн энэ өдрийн нар мандсан амгалан гэрий. Өнөөдрийн манай Монгол тулгатны зүүн эрхэм нэвтрүүлгийн зочин хойморт Монгол хүний гайхамшигыг бүтээж чадахын жишээг үзүүлсэн сансрын нисгч хуучнаар зөвлөл холбоот улсын болон Монгол улсын баатар сансрын нисгч Жүгдэр Дэмдийн гүр аригч оролцож байна. Промежуточная. Главное подъем, счастливого полета по миру. 1981 оны 3 дугаар сарын 22-нд ас Манцамэ Дэлхий дэхэнд мэдээлж байна. За, сансрын нисгч хаа сайн яваад ирв. Сайн яваад ирлээ. За ямар ч байсан одоо Монгол хүний бэлгээр нэг тамхилч тагид. За тамхилахтаа би зүгээр одоо нэг хөөргөөр тамхилыг гэдэгтэй гол нь биш. Сансар тавчуулсан аавынхаа хөөргөөр. За. Эрхэм нөхөртэйгөө нэг мэд бидэж тамхисалъя гэж. Сайхан намарч байна. Сайхан намарч, тарган тавтаа сайхан намарч. Сайхан намарч. За. Энэ өрөөгөө эхлээ таныг тайлбарлаж их сайхан санагдлаа. За энэ бол сансрын нисгчдийн хамгийн хүндэтгдэг газар. Манай гаргийн хамгийн анхны сансрын нисгч Юрий Алексеевич Гагарины ажлын өрөө. Сансарт нисгээс өмнө сансарт нисэх баг бол заавал энд орж ирж санаа бодлоо энэ дэвтэрт үлдээдэг. 1981 оны 3 сарын 6-нд хөлгийн даргуйт 2 мөн энд сууж энэ дэвтэрт дурсгал саналаа бичсэн байна. Сансар өгтөргүйд анх мөрөө гаргасан гайхамшигт хүн коммунист Юрий Гагарины нэрийг урсан өнгөрөх он жилүүд ч хүн төрлөختний оюун санаанаас арилгаж чадахгүй. Бид зөвлөлт холбоот улсын коммунист намын 26 дугаар их хурал, Монгол Ардын хувьсгалт намын 18 дугаар их хурал, Юрий Гагарин сансарт ниссний 20 жил тохиож буй энэ жил ах дүүгийн барилдлагад зөвлөлт Монголын сансрын хамтарсан нислэгийн оролцогчд болох гэж байгаадаа сэтгэл зүрх баяр багтал тэмүүлэл догдлолоор бялхаж байна. Бид оногдсон үүргээ иргэнийхээ хувьд, коммунистийн хувьд Гагарины жишээгээр биелүүлнэ. Зөвлөлт Монголын сансрын хамтарсан Союз салют 6 багийнхан. Нэлээд аажуухан оруулж байгаадаа бид нар бол хүлцэл өчмөр байна. Магадгүй бид нар газараас эхлэх байж юу, сансраас эхлэх байж юу гэдгээ бодож чадаагүй удад үзсэн байж мэднэ. Энд өршөөлөөрий гэж бодож байна. Би тэрэн дээр бол ямар нэг юм бодохгүй байгаа маа. Зүгээр би магадгүй би өөрийгөө одоо тэр 100 дотор орох хүн үгүй юу. 100-гийн гадна ч байж болох. 101 дэх байсан бол логсраа их гоё байхгүй юу? Ягаад өгөхтэй зэрэг би манай гаргийн 101 дэх сансрын нисгч. Даруухан байхсан гэж бас их боддог. Аав ээж минь ч тэгж л захиж хэлжээсэн. Тэгээ нэг удаагийн юугаар бол та хэлжээлээ даруухан байна гэдэг чинь ч тэ одоо тэнэг хэрэг шүү дээ гэх байна юм. Би бол тэгж бодохгүй л баг. Даруу айн гэдэг бол миний бодож байгаагаар их завхарцсан асуудал шүү дээ. Даруу айн гэдэг бол тодруулаад асуулаа тий хурц ийлд байж байгаад хүүхдийн баас хурцдаг хутга болохыг хэлдэг байхгүй. За одоо гүр эрхчаа гэдэг хүн байлаа тийм ээ. За яг цэргийн хүн. Нисхүчин далуу хагаад ингэж явж байлаа. Сансарт нислээ.
Нөгөөдөг чинь төрөл арилцсан юм шиг болчихвол одоо яах. Тэгвэл одоо ерөөсөө би л гэлж хийж балвал. Би бол тийм байхгүй байснараа байхсан гэж боддог байхгүй юу? Гавьяа болгон би тэрүүнийг л хэлэх л гэж байгаа юм тэр. Гэхдээ гавьяа болгон бол даруу байхын үүрэг биш л дээ. Юм хийчихсэн хүний тохуу байхгүй юу? Даруу зан гэдэг чинь. Бусдын тоохгүй тэгээд юм хийцэн хүний тохуу байхгүй юу? Худлаа даруу. Циолковский юу гэж би хийцэн гэж ярихгүй шүү дээ. Над шиг хийхгүй тэгээд дотроо удаа сууж байгаа. Газар дэлхийгэн бол өлгийгөн гэж хэлдэг тийм ээ. Бидний өлгий гэж хэлдэг. Тэгээ энэ хүн хэлэхдээ бол хүн төрлөختөн үргэлж өлгийдээ байхгүй өснөө томорноо. Тэгээд одоо энэ гэрэлгээгээ орон зайн хойноос хөөцөлдөж энэ гаргаан орхиж өөр гараг руу шилжиж нүгнэ гэсэн ийм том зөгнөлт үгийг хэлсэн хүн бол энэ Константин Эдуардович Циолковский. Энэ хүн одоо сансарт нисэх онлайн гаргаж бодтой ажлын хийсэн хүн бол Сергей Павлович Королёв. Гэхдээ тэрний даруу зан гэж хэлэх үү? Над шиг хүн хэзээ нисэх л гэж бодож сууж байгаа. Энэ. Тэгээд наана даруу багтах. Гэхдээ тэр цаад их том наатахаас том бахархлыг яах юм? Удалгой надад тэгж хэлсэн. Удалгой бол мундаг ухаантай хүн байсан. Тэгээд гөрөрхчаач би гэдэг холцсон байх шүү. Бид гэж ярих нь илүү шүү гэж ингэж хэлсэн байхгүй юу? Үнэн хэрэг дээрээ л тийм байсан эргээд бодохдоо. Тэр бид гэдэг уган дотор чинь би ч орж जैन, ганцөрөгч орж जैन, Женебеков ч орж जैन бид бүгдээрээ би гэдэг нэгдүгээр биеийг хэлэхгүйгээр хүн бол амьдрын гэж байхгүй шүү дээ. Би амьдрмаар байна, би өхмөр байна гэдэг хоёр үгийг хэлэхгүй байж болохгүй л ахал да. Би өхмөр байна гэж хэлэхгүй ахал да. Өөгүй алдаагүй өгөх гэдэг байхгүй хүн. Ерөөс алдаа алдахгүйгээр ямар гэмзэмтэй хийхгүйгээр өгөх гээд. Өөрөө алдаан зориулагдсал байдаг байхгүй хүн. Их гэмгүй гэж гал дуусгах гэдэг. Би уцуулаа л да. Их зүгт жаа. Дараа үзэндээ л. Тэгэхээр ийм байхгүй юу? Ер нь сансрын нислэг гэдэг чинь бол их том бүтээл юм гэж би ингэж боддог. Энэ бол ийм том суурьтай ийм пирамид байгаа байхгүй тийм ээ. Гэхдээ яг тэрэнд нь оролцсон одоо тэр одоо рекламанд оролцсон гол хүмүүс болохтой зэрэг одоо би ч байдаг юм, Ганаач байдаг юм, Женебеков ч байдаг юм одоо энэ хүмүүс л тэр ороод ирнэ гэлзаад байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө энэ суурин дээр өөрөө тогтож ээж би гэд ингээд ирээд байх нь одоо надад бол зохимжтой биш. Хүн даруу байхын одоо утга учир ийм юм а зүгээр өөр чинь бол таалагдахгүй. Надад бол таалагдж байгаа. Константин Эдуардович Циолковский гэдэг бол хүн төрлөختний хувьд бол асар их юм хийжээ дээ. Сансарт нисхийн онлыг гаргасан хүн. Дүлийн хүн байсан шүү дээ, тийм ээ. Услухач гэж нэртэй нэг юм хийсэн. Тэр нь юу хөхтэй зэрэг хүн ирээд ярихаар ийм воронк шиг юм чихэндээ хийж байгаад ингээд сонсдог. Ингээд сонсдог. Тэгээ тэр үнэгээ юу гэж хэлсэн бөхтэй зэрэг яг хав санаа сэтлэл хэлсэн шүү. Би одоо насан туршдаа хүнд хэрэгтэй ганцхан юм хийсэн юм. Тэр нь миний энэ услухач байгаа юм. Услухач. Тэр нь зөвхөн над хэрэг болсноос өөр олон хүнд хэрэг болсонгүй гэж ингэж хэлсэн баг. Тэр араа дэндүү даруу юу? Хийцсэн хүний дал дарангуйлыг даруу гэдэг байхгүй юу? Гэхдээ чи юм хийцсэн ниссэн хүн бол надаас өөр хүнээсээ байх тул би анхных нь гэж бодох бол дарангуйлаа шүү дээ. Тэр байж л байгаа шүү дээ. Гэхдээ тэрнийгээ хэлэхгүй л байгаа болохоос юун даруу гэдэл байгаа болохоос байж л байгаа байхгүй юу? Ийм юм чи яах вэ? Даруу зан гэдэг бол заримдаа бол хүн тэртэй байдаг л да. Тэрт ядаргаа байхгүй. Нэмний шиг юм байхгүй. Гэхдээ би бол энэс хойш би гэж хэлж байгаараа гэж хэлэхгүй байгаа байхгүй юу өөрөж. Тэгж байгаараа гэж хэлэхгүй байгаа. Гэтэл нэг л тоо байгаа юм л да. Нэг л хүн ниссэн байгаа юм. Монголоо харъя. Тэ. Ингээд тодорд юм биш. Тэ. За. Ингээд л одоо бүх юм байна, нэр нь байна. Соёз 39 үлгэр ниссэн гэл бид чинь дуулж илааш. Гараанд гарсан хугацаа нь байна. Тэ энэ одоо том музей дотор Монгол улсын бас өөрийн байр суурь өөрийн жижигхэн болон бас ямар нэг хэмжээгээр байгаа л үстэй. Байна. Байлгүй яах. Та
Таач ёстой янзын залуухан байжээ. Ёстой янзын зураг байна. Энэ бол 2 удаа ер нь арт түмнэрээ их том баярлсан байна. Өнөөдрийг хүртэл анхных нь бол таныг хөөрөхөд, дараагийнх нь бид нар 2008 оны Бээжингийн Олимпиад алтан медаль авахад арт түмнэрээ нэг хөөрсөн шүү дээ. Ингээ бодохоор хоёулаа энэ хүмүүс Булган нутгийн хүмүүс байх юм гэд бодож илаа. Ховтой сайхан арт түм байх л да. Тийм учраас одоо аливаа юмны анхдагч байна гэдэг бас л сайхан байдаг. Хүнд хэцүү байдаг ч гэсэн анхных байна гэдэг сайхан байдаг. Тэгээд Бээжингийн Олимпиад Монгол хөө төрүүлэхэд мэдээж хэрэг монголчууд бүх нийтээр одоо их баярлсан да, их сайхан байсан. За миний хувьд ч гэсэн одоо их баяртай байсан. Булган нутгаас төрсөндөө болоод тэрөө. Зэрэг автомобилд ингээд зүг үнээр яа энийг зүг нь харж исэн болохоос Монгол тавирчин зүүж байгаа яриас харж исэнгүй. Би нэг сонин хурлын протокол уншсан л да. Монгол улсын улс төрийн төвчний хурлын. Та нарыг батлах гээд ингэ байж хоорондоо зүгээр тэр протокол дотор тэмдэглэснээр бол нэг сонин тохиолдол байт юм л да. Тэдэн бол дарга ярьсан байгаа юм. Гагарныг угтах эсэлд намайг өрсөн гээд. Тий. Тэгээ би өрсөн юунд нь бол би очлоо. Би тэгээд шууд тэр ажиллагаанд оролцоход 4 сарын 14-нд тамхиан шууд хайсан гэж хэлсэн. Тэгсэн улс төрийн төвчний бүх гишүүд инээсэн байдгийг нэр хитл инээвгээд. Манай ард түмнээ төлөөлөж анх удаа Монголын иргэн хүн сансарт нисэх гэж байна. Энэ бол одоо манай ард түмнээ түүхэнд онцтой төлөөлөлтэй юм хэрэг юм аа. Тэгээ яг зэдэн бол даргуул над энэ нэг бүр ганцаарч л сууж агаад нэг ярьсан. Хүлээж авдаг юм аа. Тэр чинь зураг хөргөж авдаг үлээ ингээд. Тэгээ ер нь бол их үйлс гэдэг нь хүнийг их юм бодуулдаг юм байна лээ шүүгээр ярих чаа. Би их том үйлс болсны одоо хүртэл санаж явдаг юм аа гэ. Тэгээд яг 1961 оны 4 сарын 14-нд гэж байгаа. Улаан талбай дээр одоо ингээд Юрий Гагариныг угтах ёслол болоход намайг оролцоож гэд Никита Сергеевич хэлсэн юм аа. Тэгээ би ингээд очлоо. Тэгээ зогсож байлаа, хүлээж байлаа. Гэхдээ би хэлдүү юм бодож байсан гэж. Хүн ингэж одоо том гавьяа байгуулж яхад одоо би яах хэвээр хувь хүнийхээ хувьд. Хүн төрлөختөн ингэж баярлж одоо бахархаж яхад би одоо яах хэвээр вэ? Тэгээ би бодож ерөөсөө гавьяа байгуулж чаддгүй юм хэд би ядаж нэг дутагдлаас салаад. Тэгээд би хамгийн сүүлчийн одоо тамхиа улаан талбай дээр татаад ингээд дуусгасан шүү. Гээл. Зураг хөргө авахулдаг юм аа. Улс төрийн төвчөөтэй зураг авахулна гэдэг чинь ямар ч хов заяа явдэ тэр үед тийм үү? Сансарт нисэн шиг л болж ялаа шүү. Тэгээд зэдэн бол дарга тэгсэн. Манай энэ боломжимц чинь одоо манай төв хороаны лам юм байгаа шүү дээ. Тий. Ер нь боломжимцгой чинь бас нэг хийдэг шавл сууж исэн хүн. Тим юм шиг байна лээ. Тэгээд тэргээр нь тэгж байгаа бол тэгээд та төв хороаны лам юм байгаа минийг ойрхон суулгаарай гэдэг. Тэгээд зураг авахулж байна. Төрийг тэргүүлж байгаа хүмүүс иргэн хоёр чинь хоёрын баярын үзүүрэл нийлж байвал Монгол орон өдтэй байх юм шиг санагдаж тэр сайхан дурсамжийг би заавал ард түмэн төргий гэж бодож хэлж байгаа юм л да. Энэ үүдэн дээр байгаа цаг та бүхэн харж байгаа бах 10 цаг 31 минут. Энэ бол 1968 оны 3 сарын 27 өдрийн 10 цаг 31 минутад Юрий Гагарин биднээс явсан. Энэ одоо цаг хугацааг мөнхөлж үргэлж одоо ингэж хүндэтгэлтэйгээр зогсож байдаг. Ийм цаг юм аа. Энэ дотор байсан бүх юмнууд бол яг одоо Юрий Алексеевичийн өөрийг хэрглэж байсан зөөлөд. Та сая хэллээ энэ өрөөнд бид чангаж ярьдгуумаа гэдэг шиг сансрын нисгэгч хүнд олон л одоо дагаж мөрдөх дүрм гэдэг юм байдаг бах л та. Гэхдээ тэн дундаас сонин соднч гэх юм уу та нарт нэг тийм жишээлх юм бол одоо сансарт нисгийнхээ урд шөнө нь хонсон тэр буудлынхаа өрөөний хаалган дээр нь гарын үсгээ зураад явдаг. Сансарт нисгийнхээ урд ороо Цөлийн гэгээ гэдэг киног үздэг.
Энэ Цөлийн гэгээ гэдэг киног олон дахин үзсээр байгаад хаана хэн юу гэж хэлдгийг хүртэл одоо бүгдээрээ мэддэг. Тэгээд биеиндээ асуулт тавьдаг. Тэгээ Вершагийн жишээлбэл ямар икра идэж байсан бэ гэж хэлэхэд хүмүүс ихэнхдээ юу гэж хэлдэг вөхтэй зэрэг хар икра идэж гэдэг ингэж хэлдэг. Үнэн хэрэг дээр тэрийг идэхдээ тэр хүн урд нь юу гэж хэлдэг вөхтэй зэрэг опять это проклятая икра гэж хэлдэг. Тийм учраас хариулт нь ямар байхын зөв бэ гэхтэй зэрэг проклятая икра он ял гэж хэлвэл 5-ын дүн авах жишээтэй. Опять ты мне эту икру поставила. Не могу я ее каждый день проклятую есть. Хоть бы хлеба достала. Господи. Энэ одоо сансрын хөлгийн гарааны тал бай. Төмөр замаар ингээд сансрын хөлгөөн зөөж авчираад ингээд байрлуулчихдаг олон толгууртай. Тэгээ эндээс одоо сансрын хөлөг хөөх ёстой маа. Сансрын хөлөг гэдэг маань үндсэндээ нэг 47-оос 50 м өндөр, нэг 14-5 давхар байшингийн хэмжээтэй ийм одоо том эд шүү дээ. Тийм байна. За сансрын хөлөг маань үндсэндээ тэр дээдлийн цагаан хэсэг л байгаа юм. Энэ доотлын бүх эднүүд одоо юу бол хөдөлгүүр тэрний түлш. Сансрын хөлгийг тойрог замд гаргахын тулд 9 минут одоо энэ минутын хугацаанд энийг одоо хөдөлгүүр энийг W-г зарцуулж сансрын хөлөгт 8 м секундын хорд өгч байгаа юм. 1 секундэд 8 км зам туулах ийм хордыг өгч байгаа хэрэг. Тэгээ энэ гарааны тавлаа бол одоо их онцгой юм байх ёстой. Ягаад гэвэл зэрэг тэр гарч байгаа их газ хүчийг сарниулахын тулд энэ одоо энэ газ отводны канал гэдэг энэ их том нүх энэ рүү одоо тэр үлээж тэр газыг одоо гадагш нь гаргаж тэгээ сансрын хөлөг өөрийнхөө эрч хүчийг авч дээшилж байдаг гэд энэ одоо Байконур гэж ярьдаг одоо бидний сансрын хөлөг хөөргөдөг газар чинь энэ шүү дээ. Тэгээ эндээс одоо сансрын хөлөг хөөрдөг. Бүх сансрын нисгчд эндээс энэ Гагарины талбай гэдгээс хөөрсөн би ч гэсэн мөн одоо 1981-нд Гагарины талбайгаас сансарт хөрлөө. Байконур сансрын Союз 39 хөлөг. Зөвлөлт холбоот улсын баатар сансрын нисгч Владимир Жанибеков бүгд наримдах Монгол ард улсын иргэн сансрын нисгч Жүгдэр Дэмидийн бүр аригчаа нар эх орон нам ард түмнийхэн итгэл сэтгэлийг өвөрлөн сансарт нисгэхэд бэлхэн болжээ. Хөлөгийн дарга Владимир Жанибеков экипаж нислэгт бэлхнэн улсын комиссийн даргад илтгэлээ. Монголын партизануудын бичсэн захидыг авч явсан гэдгийг. Энэ сансрын нислэгт энд бол бас их тийм улс хууртай бэлдсэн юм. За. Шиг байгаа юм аа. За. Тэгэхээр сансрын хөлгийн бөхөөгтэй бид одоо багчуудаа зориулсан борлуулалтын цаг гээд нэвтрүүлэг сансараа шивүүлж байна шүү дээ. Монгол нутгийнхаа 3 газрын шороог авч явсан. Энэ нь бол 1921 он Алтан булгийн газар шорооны дээж халахын гол 1939 он хамтарч Монголын ард түмний эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэж байсан тэр жилүүд өнөөдөр хамтарч ажиллаж байгаа Эрдэнэтийн газар шорооны дээж. Тэр үед чинь 50-60 партизан байсан. Тэдний одоо хөөг захаа даалгавар тэрүүнийг сансрын тойрог зам түргээд буцаагаад аваад ирсэн одоо музейд байгаа да. Энд нэлээд олон улсын төрийн далбаа байгаа. Тэрний дотор Монгол улсын төрийн далбаа энд байна. Энэ бол сансарт явсан далбаа байгаа. Энийг 5 хошуутай тэмдэг байна. Тийм байна. Энэ 5 хошуутай тэмдэг бол сансрын хөлгийн бүхээг дотор ерөөсөн ганцхан тэнд байдаг тамга байдаг. Газар дээр тийм тамга байхгүй. Тэгээ тийм учраас тэр тамгаар тамгалсан юмнууд бол их үнэтэй зэнтэй дордог. Хувийнхаа бас жижиг хэмэг аваад явах юм бас байдаг юм байна. Тэгээд сансрын нислэгээс өмнөх нь одоо тухайн үеийн зөвлөлтийн сурвалжлагчид манай гэрт ирээд аав ээж хоёртой уулзаад
За тэгээд одоо хэрвээ хүүчин сансарт нисвэл юу гэж хэлүүлэх вэ? Юу хөв? Тэ манай барьжээс хөөргөө гэсэн гэж байгаа энэ манай аавын хөөрөг. Миний хүүд энийг өгөөд явуулаарай. Бидгэнийг боддгийн одоо бэлэг мэлгийн бодоо вэз. Хөөтэй минь хамт бай гэж бодоо вэз. Энэ удам дамжсан манай голын хөөрөг. Миний хүү аливаад чадмаг моринд сайн багаасан уралдах давхих дуртай хүүхэд байлаа. 8 настайдаа сургуульд орж морио номоор сольж эрдмийн дөрөөнд өдрөөллөө. 20 шахамжил сургууль номын мөрхөөлөө сургуулийн төгслөө боллоо л гэж бодож байсан. Онгоцны инженер боллоо. Ямай даал гэж санаж байлаа. Одоо сансарт нисэх юм гинэ. Эрх хүний замын хүзүүрт гэдэг л энэ байх та. Уулыг их хүн тэтгэж хайрлаж явдаг юм да. Тэгээ ер нь хүмүүсийн ухаантай хүмүүсийн хэлсэн үг байдаг. Уулнаас гоё юм бол уулал байхаас өөр юм байдгүй гэж. Тэгээ миний одоо унсан газар гэвэл одоо Хөгн хаан бол угаасан ус гэвэл тарны гол. Тарны яргаа гэдэг бол халахад алдартай. За тэгээ манай нутгийнхан дээр яргаагаараа их бахархнаа. Манай нутагт л яхан сахилгагүй зүгүүдхэн улсууд л тарны яргаа тархин чин зоогоо тарган онны махаар шөөлөг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр тэргээр л танай нутгийн модоор зодоол дараа шөөлөх. Тэгээд нутгийнхаа ханьны шөөлөх юм биз дээ. Тэг юм биз дээ. Тийм. Манай бол яргаагаараа алдартай, манай бол сонгоноороо алдартай, манай бол арц их сайхан арц байдаг. Хавдаг юм уу тэгээд? За одоо их хүчтэй тарин уншиж ажиллаа да. Гайхамшигтай. Гайхалтай нартай хамт миний сэтгэлд нар мандаж байна. Өчигдөр өнгөрсөн дуусан одож өнөөдөр бүх зүйл шинээр эхэлж байна. Оюуныг дэмжигч Live Energy Group. Санхүүгийн үйлчлэгээ үзүүлэх нь урлаг юм. Эрхэм таны итгэл танд Хаан банк. Би сэтгэж байна. Тийм учраас оршиж байна. Монголын боловсролыг дэмжигч Тэнгэр дээд сургууль. 60 харагч бол одоо ер нь эргүүлнэ шүү. Юу хавар даалуу тавих гэж гараад намар мөрн гандцсан гэртээ гэж байгаа. Тэр хооронд хүүхэд гараад хүү мүү там бараа тамглаа дууссан. Яа. Тийм газрыг үл. Манай өвг эцэг даалууч юм байсан. Тэгж. Тэгэл ер нь баг хавар гараалал голдог. Тэгэл намар нэг нүүх гэжсэн чил баахан даалуучин гутаа урд орой нэрлээ гэж шүү. Манай эмээ баярлал байж гэн за нэг бүлтэй нүүхэндээ. Тэгээ тэмээ малаа авчихсан юм хамаа бэлдсэн тий. Тэгсэн чил тоглоол ах юм гинэ нөгөө ч шүнжэнгөө тоглоол байна гин. Өглөө босоод гэрээ болголоо лосер хүчин тайлаа тоолж л ах юм гинэ. Тэгэхээр буур уур нь хүрээд толгойр нь унь буулгаад байж гинэ. Тэгсэн чи нөгөө модтой юм даалууга барээ тодны захад очиж суугаад тэндээ тоглоо. Тэг үлдсэн гэж байна. Нүгээд үлдсэн. Тийм болсоо да. Гоё болсон. Энд сансарт анх соёлын гарсан зөвлөлт холбоот улсын иргэн Сууд Гагарин суралцж ажиллаж байсан юм. 1961 оны 4-р сарын 12-нд Алдар Тэрдэмтэн зохион бүтээгч Королёв нислэгийг өөрөн удирдах сансрын анхны нисгэгч Гагарин докторгүйд соёлон гарч их дэлхийг хараад нийсэн нэмсэглэл хүн төрлөختний сэтгэл зүрхэнд мөнхөрчээ. Монгол түмэн сансрын нислэгийн ач холбогдлыг өндөр үнэлж сансрын нисгчдийг удаадраа их орондон урьж байсны анхныхан Гермес Иванович Титов байлаа. Зөвлөлбөл улсын санаачлагаар 1965 онд Интеркосмос гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр шийдсэн юм байна лээ. За ер нь бол одоо дэлхий дээр хийгдсэн томоохон төслүүдийн нэг гэж боддог Интеркосмосыг бол. Улс гүрнүүд хүч бололцоогоо нэгтгэж юунд хүрч болдгийг жишээ гэж хэлж болохоор. Тэгээ эн чинь одоо өргөцсөөр байгаа л 1976 онд хөтөлбөрт оролцож байгаа улс орнуудын иргэдийг сансарт нисгийе гэж ийм шийдвэр гарсан баг. 76 онд нь би Москва хотод академид сурч ялаа л да.
Миний төгссөн сургууль бол гайхамшигтай сайхан сургууль. Жуковскийн нэрмжит агаарын цэргийн инженерийн академи гэдгийг зөвлөлтийн анхны бүх сансрын хэсэгчид төгссөн. Надад зүгээр амьдралын хөв зохиолоор Юрий Алексеевич Гагаринтай уулзаж ярих юм боломж бол гараагүй юм. Тэгтээ надад нэг бахархал байдаг. Тэр нь юу хөхтэй зэрэг бид хоёр нэг сургууль төгссөн. За тэгээд 77 он төгсөж ирээд за тэгэхэд бол одоо энэ шилэл сонголтын ажил явагдаад ингэжсэн цаг. Тэгээ тэрний сургаар манайхан энд 30-аад хүн шалгаад нэг 4 хүн үлдээсэн баг. Өөрөөс өмнө юм шиг байгаамаа. Тэгээ тэнд бол сүрэн хорлоогоо үлдсэн. Одоо бүрлээч одоо бурхан болооч сүрэн хорлоогоо ганцхан дэйд боловсралтай босон дандаа дунд боловсралтай. Тэгээ ямар ч одоо боломж нэг таарахын болоод ирэхдээ нэрийг дараагаар нь та нарт төгсөөд ирсэн ингээл нэг том шалгалт 1000 хүний анкиад одоо боловсролын судалтын дотроос л хичнээн 14 төрлийн үзлэгт оруулсан ч байх шиг та нарыг тэгж вэж үлдэж байсан ч байх шиг их бэрх юм байлээ. Тэрний чинь өмнөх олон мянган залуучуудыг нэг шүүлтүүрээр гаргасан байгаамаа. Тэр 40 хүний эмнэлгийн үзлэгт оруулаад 13 болгосон. 13 хүн дотроос бид 3-ыг сонгосон шүү дээ. Ган зөрөг, сүрэн хорлоо, сайн цаг бид 3. А дөрөвдөх нь бэлэн байжсэн сүрэн хорлоог урд нь нөгөөд сонголтонд явуулаад ингээд авцсан. 4 сайхан залуу сонгогдсон. Одоо манай налайхын нисхийн 4 сайн нисгэж. Залуухан шижгэнсэн улсууд. Тэгээ яг нь ер нь одоо тавигдж байгаа шаардлага нь өндөр учраас дээд боловсралтай байх ёстой гэдэг шаардлага интеркосмосын зүгээс тавиад тэгээд одоо та нар нэг дахиж энийг харуул яасан. Вот тогда я попал в дублирующий монгольский. Ингээд би сансарт нисэх Монголын багийн бүрэлдэхүүнд орж ган зөргийн хөлгийн даргаар бэлтгэгдсэн. Байн хамт бэлтгэл сургууль хийдэг байсан болохоор бид бие биенээ сайн мэддэг байлаа. Тэгээд энэ хугацаанд чинь та хоёр үлдээд сүрэн хорлоогоо дублероор одоо Монгол руу буцаасан юм байлээ л дээ. Тэгээ энэ дублер нь бэлтгэдээд ингээд байх. Тэр үед бас нэг улс төрийн төвчөнд сүрэн хорлоогоо нэг жаахан гомдол мэдүүлсэн. Ерөнхий дарагтай энэ төр танилцуулахаар гуйсан тийм протоколууд байдгийн. Тэгээ тэр хурлыг хэлцээд армийн генерал оржгоо энэ төр сууж байгаа бүгдээрээ хэлцээ Батагоо энэ төр байсан. Эдгээр ингэж байж байгаа ярьж байгаад тэр протоколыг уншиж суухад надад бол тэр үед нууц протокол байлаа. Одоо бол нэг юм дорж байгаа ер нь ямар их ухаантай хүн байгаа байж вэ гэж би над нэг ийм бодол төрсөн байхгүй. Яагаад гэвэл тэр сүрэн хорлоогод хэлсэн баг юм. Манай Батагоо чанга хүн тийм ээ. Батагоо хэлсэн үг нь чанга байгаа. Дандаа хатуу хүмүүс хэлж байгаа. Тэрүүний сайхан нэг Монгол ёсонд оруулаад дорж байгаа нэг эхийнээсээ тугалын тураахгүй айдайхан болоод хэлсэн байгаа биз? Тий. Тэгээ дорж байгаа бол ингэж хэлсэн байгаа. Сайн бодоо сүрэн хорлоо чи сайн бод. Газраас сансар хүртэл бод гэж. Тэр үед ийм юм бол одоо манай зохиолчдын сэтгэлгээнд ч гэсэн төдийлөн орж байгаагүй ийм юмыг хэлчихсэн байсан. Тэгээ би язгуурын Монгол ухаантай хүн гэдэг бол их сайхан юм байдгийн байна да. Ер нь тэгээд сүрэн хорлоогоо тэр нэг жаахан ялимгүй зарга тэргээр дууссан байдгийн тэр үгээр. Тэр байтугай гашуунаар төгсгөлд нь алтан зогсны үлгэр болчих waa гэж хэлээд сурал тарсан байгаа юм. Тэр яг хавда зайлвал одоо манай сүрэн хорлоогийн хувьд бол бас одоо өөртөө итгэлтэй байхаар юмнууд бол мань хүн байсан байгаа юм. Тэ. Нэлээ олон жил одоо ингээд ниссэн. Хоёрдугаарт одоо бид дөрвийн дотор царийн ганц одоо хулгал намын гишүүн шүү дээ. Та нарыг асуусан байдгийн юу нэг гишүүн бэ гэдэг улс төрийн тавчан дээр эвлийн гишүүн гэдэг ган зориг хариулаад ган зоригийг танаа аав ээж чи юу хийдгүү гэсэн аав сэхэтийн цэвэрлэгч гэсэн байд. Тийм бүр нэг ийм нэг сайхан амьд протоколууд ингээд үлдэж ил дээ. 1981 оны 3 дугаар сарын 31. Мөн 2 дугаар багийн гишүүн Майдржвийн ган зоригийг Сүббаатарын удангоор шагнаж сансрын нисгч цол олголоо. Танд юуны өмнө Баатар цол авсанд чин сэтгэлээсээ баяр хүргэе. За баярлалаа. Тэгээд таны Баатар болсон тэр баярын яриа Москвад хүртэл тасраагүй тэнд бас үргэлжилсээр хагаад тун их дотроо бахархаж байлаа. Тэгээд бид чинь ерөөсөө сансрын нисгэгч гэдэг энэ зүйлийг бахархал талаас нь л яриад хөөрöd исэн байлээ. Тэгээд түүний хойно ямар хүнд хэцүү юм байдаг гэдгийг бид нар бас их бага ярьсан болоо да гэж магадгүй та бүхний үед ярьж исэн бах. Таныг нисгээс 2-3 хоногийн өмнө мухраалган хагалгаанд орж исэн гэж би сонсч исэн. Энэ үнэн үү? Тийм биш л дээ.
Зүгээр нь хүнд бол бамбай болчихрахаа гэж одоо хэрэгтэй байдаг тийм ээ. Энэ зүгнэн дээр. Тэр бол 3 сарын өмнө болсон асуудал. 78 оны 1 сард бид дөрвч Москвад авчихсан шүү дээ. Москвад аваачаад одоо хүнд хийж болох шинжилгээ болгоныг хийсэн баг та. Нэм үлдээгүй байх гэж боддог. Одоо хөлс мөлс нус цэр одоо тэнд авах шинжилгээ гэж байхгүй. Тий. Тэр тусмаа бөөрийг үзхийн тулд тэр одоо яоттой шингэн судсаар шахдаг юм. За ингээд шахаад ирсэн чи ерөөс бол тэрийг шахад дуусаагүй байхад миний нүүр мэнчээгэл улаагаал ингээл хөөгөл ийм болчдөг юм байна. За би бодлоо за энэ ч одоо нөгөө сансар нисгч өнгөрлөө одоо тэр юу болдгийм бол да энэ гээд. Тэгээ нөгөөдөл чи нөгөө тариагаан дуусгалгүй нөгөө юм дуусгаад за яг ярах зөгч байна. Ер нь бол яодын төрлийн юмд бол одоо суцаар хийлгэж болохгүй юм байна шүү. Гэт ингээд тэгээ бөөрнийх юмыг аваад ингээд дууссан байхгүй. Тэгээ тэрний үр дүн 3 жилийн дараа тэр бамбай булчирхаагаар гарч бамбай булчирхааны нэг нь томорсон. Тэгээ тэрүүнийг 80 оны 12 сарын 30-31-ний шилжигчээр авч байгаа юм да. Тэ. Та тэгэхэд би бас дахиж бодлоо. За тэр одоо нэг сансарт нисдэг ирдэг элдв бүсэний хөсөл мөрөөдөл энэ бол талаар боллоо. За одоо хамгийн гол нь юу хөхтэй зэрэг одоо нөгөө маганагийн чинь ганцоргийн чинь одоо ганцаарн гин болохоор одоо сансарт нисэхгүй дээ. Заавал дублёртай байх хэрэгтэй. Одоо яадаг вэ нөгөөд ард түмэн хүлээж өгдөг хөсч яадаг 2-3 сар үлдсэн байдаг. Надаас болоод энэ бүх юм за би биш гэдэг нь бол одоо тодорхой боллоо гэж ингэж бодож байсан. 3 хоногийн дараагаар л шууд нөгөө Женевекович надтай халаад өмсгөж оруулж ирээл багш цог суужгаал бид 3 тэгэл хичээлээ хийгээд эхэлсэн. 12 хоногийн дараа тэр комплексийн шалгалт гэдэг хамгийн том юм. Ацид кине гэж одоо өөрөөр хэлэх юм бол сансрын хөлгийн бүхээгт 12 цаг болдог. Тэгэл тэр л гараанд гардаг, хөөрөгдөг, салгадаг бүх юмнууд энэ хугацаанд идэг. Тэр улсын шалгалтыг 12 хоногийн дараа авсан. Тэгэл одоо итгэл орсоор гал тэгэл хэд хоногийн дараагаар бол нөгөөх дөрвөчийн пресс элдвс юмнуудаа мартсан да. Хорошо, у тебя идут тренировки, я доволен. Единственное... Дасгал сургууль амжилттай болж байна. Хөлгийн бүхэгийн бичиг баримттай улам нарийн танилцах хэрэгтэй. Чи бүгдийг хийж чадж байна. Үүнд чинь би сэтгэл хангалуун байна гэж хөлгийн дарга Владимир Жанибеков ярьлаа. Ямар нэгэн тийм мэдрэмж юм уу төрж исэн үү? Одоо за нэг гүр харагчаа маань нисчих юм болов ч юм. Нэг тиймэрхүү юм байсан. Совинч гэдэг юм уу? Монгол хүнд чинь нэг тийм байна. Гүй яах вэ? Одоо бас сүүлийн үед нэг ингэж яриад за ерөөсөл одоо Сэдэн балдарга малчны хөөхөт нисэг гэсэн ийм үүрэг даалгавар өгсөн юм гэлээ. Тэгэл одоо энэ нөхөр ниссэн юм гэлээ. Нөгөөдөл нь одоо бас юу ч юм дараа малчин биш. Үнэн хэрэг дээрээ бол тийм юм биш юм байгаа юм шүү. Асуудлын эцсийн шийдвэрийг бол манай тал гаргаагүй, Оросын тал гаргасан. Тэгин. Би тэрийг бол мэднэ. Тэр үчин социализм үеийн чинь даалгавар өгсөн аль нэг л нисэх ёстой. Нисэхгүй бол одоо улс оронд чинь одоо бүр дэр мэдний асуудал болно гэдэг. Тэрээс тэгээ бид нар чинь энэчнээс явах тал гэсэн юм чинь аль нэг нь ниснэ гэж. Тэгэхээр чинь тэгэл гүрээ нисэж нэг бодол юм бол баярлж байгаа нөгөө бодол юм бол тийшгүй ганаа нисчихгүй явдаг гэж бодно шүү дээ. Тийм. Тэгэлгүй яах юм. Өөртөө ч нэг бодолтой байгаа байхгүй юу? Яагаад гэвэл өөрсний чинь суралцж байсан сурлагын өсөлтөн дээрх дүнгуудыг харахад нэг удаа ганцор гэж явах илүү. Дараа нь өөрөө 26, ганцор 18 ч байх шиг. За лавгаах ч одоо ийм нарийн юм хаанаас олоод үзчих. Хүн дүн хүртэл үзсэн явна чинь. Юу болов? Би энэ тухай бол нэг ч удаа дуугарч байгааг урд нь бол. Бэлтгэлийн хугацааны үнэ. Өнөөдөр одоо бас энэ боломжийг ашиглаад бас бэлтгэлийн хугацаа олон том ойлгох зүйтэй болов гэж удаа бэлтгэлийн хугацааны үнэлгээ болоод бусад бүхэл юмнуудаас шалтгаалсан гэж олон талын юм хардаг байх уу? Олон талын юм хардаг. Тэр байтугай хүн чанарч хардаг байх гэж бодсон шүү. Монгол хүн сансарт нисэх гэж байна. Зөвлөлт холбоот улсын иргэн сансрын нисэгч Зөвлөлт холбоот улсын Баатар Владимир Афанасьевич Ильяков. Сансрын нисэгч бүгд наримдах Монгол ард улсын иргэн Майдар живийн ган зэрэг нарын бүрэлдэхүүнтэй олон улсын баг сансарт хөрлөө. Сансар өгтрөгийн замда сайн яваарай. 24 цагийн өмнө
нэг тийм шийд гараад 3 жилийн турш бэлдэж исэн юм ингээл үр дүн яаж байгаа шүү дээ. Энэ бол таныг сэтгэл зүйнч гэдэг юм одоо юу гэдгийг. Та жишээ нь тэр үед юу бодож байсан? Хүнд тэр үед асуусан бол та юу гэж хариулах байсан? Юу хэлмээр байсан? Гэхдээ яг хуу тэр үед асуусан болвол сайхан байна л гэж л хэлнэ шүү дээ. Хэлсэн шүү дээ. За би одоо асууж 30 жилийн дараа. 30 жилийн дараа болвол яг хуу гото уйлмаар байдаг. Хүн хараад байдаг. Тэр үед тэр үед тий уйлмаар байдаг. Хүн хараад байдаг. Өөр нь одоо юу гэж хэлмээр юм бэ? Тийм л мэдрэмж төрчтэй ойлгочлаа. Тийм л дээ. Хэрийн хүн жишээ нь нэг богоноос ч юм уу нэг юмнаас оторчихвол дараагийнхт нь суунаад. Тэр чинь бас их өөр зүйл шүү дээ, тийм ээ. Яг ижлэхэн бэлтгэл. Ягаад би нэг асууж байгаа юм бэхээр их л олон монгол хүн сонирхож, тийм ээ. Тэр үеийн талаар мэдхийг хүсдэг байх л та. Ягаад тэр чинь одоо 30 жил өнгөрчгөөд байхад бидэнд чинь тийм яриа байдаг шүү дээ. Яг тэр үед ингээл тэгж уншсан гэлээ, шийдвэрийг ингээл уншдгийн гинлээ гэл, тэ. Тэгснээл за эн чинь бас дамжуулахгүй нэг малчны хүү гэхээр нүр архиж байгааг нисгсэн гэдгийм байлээ. Уг нь бол ийм байсан гинлээ. Энд бид нар чинь ингээд домог шиг юм одоо хүртэл шин ганцаргүй таагүй шингэнгөө яхаа тэгээд тэр сэтгэлийн өөрлөөр ганцаргүй ничдэг гинлээ. Зүрхэн их хөдөлсөн байдгийм байлээ гэ тий. Зүрхэн л өгсөн байдгийм байсан юм байна лээ гэд. Гэвь ер нь тэр үед одоо кино сурвалжлагч нар надтай уулзахгүй байсан шүү дээ. Бодоод үзтээ. Одоо яамар ч юм дээ нөгөө. Одоо би ярих бол зөндөл байна. Гэхдээ төгжрээд байна л да. Бэтэн хоёр сансрын ахан дүүс бие биендээ билүүний байсан газар тэнгэрт ялгаан үгүй ганцхан хайрлах юм Монгол минь байсан. Бас нэгэн санаа дурсамжийг ярьсан нь юу вэ гэхээр сансрын нисгч Жани Беков гүр аргач нарын биеийн байдал сайн байна. Союз 39 хөлгийн бүхэгийн систем хэвийн ажиллаж байна. Багийнхан нислэгийн программыг биелүүлж эхэллээ. Гүр аргачаас Жанибеков гүр аргачаа хоёр нисээд задгаа сансарт гарсны дараа л надад ээжийн минь нас барсан мэдээг дуулгасан юм. Сообщили, что у меня умерла мама. Хотя до этого знали, да? Все знали, но молчали. Не говорили. Не говорили. Тэр үед хамт байсан л да. Надад чилээгүй. Потому что, ну, как бы энэ мэдээг манай удирдлагууд хэдийнэ мэдж байсан ч гинтийн болзошгүй нөхцөл байдалтай тулгарвал манай баг нисэх магадaltaй байсан учраас зарчмын дагуу надад мэдэгдэлгүй үлдээсэн юм байлээ. Гүр аргачааг хөөрсний дараа Шатал Леон хоёр бэтерийг салгаал. Тэгээд Шатал бол над тэлэхтэй. За камдэр чинь ээж нь нас барцсан байна. Тэгээд чи одоо хажуу сэтгэлийн зассан шүү гэж хэлсэн л дээ. Уже на вылет в Москву. Москва руу нисэх гэж байхад онгоцны дарга нислэгийн зурвас дээр хүн зогсож байна авах уу яах уу гэж надаас асуусан. Би аваа гэтэл дан зэрэг онгоцонд ороод ирсэн. Би тэр уулзсан. Тэгээд уйлсан л та. Уйлах дээр нь миний араас нэг хүн хэлсэн. За чи сансрын хамтарсан нислэгд яваагүй гэж бодоод одоо уйлж ийн гэж хүмүүс бодно шүү. Тэрнээс биш ээжигээ алдчихад одоо уйлж ийн гэж бодохгүй шүү гэж. Хин ч мэдэхгүй. Хин ч мэдэхгүй. Тэгэл
манер хит агаар амьсгал аваад тэгэл таг нулимсаа хайсан. Тэгээд би тэр үед би бодсон юм л да. Үгүй ямар ахтар юм бэ? Одоо уйлмаар байна штэ. Гэж л би бодсон л да. Тэ? Одоо би энэ юм ярихтаа уйлж байгаа үстэй. Харин тий. Ахтар төсвөр төвчээр байдаг юм байна да. Та монголчуудад хандаж Монголын ард түмэнд хандаж сэтгэлийн үгээ. Я был еще очень рад, когда в прошлый раз. Саяхан ганц зөрөгт маань хөдөлгөөний баатар цол олгосон байна. Героя труда. Ингээд Жанибеков, Ураргчаа, би ганц зөрөг дөрвөлээ баатар боллоо. Герой. Спасибо. Бэтэн хоёр сансрын ахын дүүс бие биендээ билүүний байсан газар тэнгэрт ялгаан үгүй ганцхан хайрлах юм Монгол минь байсан. Орос монголын ах дугин эвтрешгуй найрамдал мантуга. Главное, подъем, счастливого полета, Памиры. 1981 оны 3 дугаар сарын 22-нд ас Манцамэ Дэлхий дэхэнд мэдээлж байна. Зөвлөлт холбоотуулсад өнөөдөр Москвагийн цагаар 17 цаг 59 минутад сансрын Союз 39 хөлгийг хөргөлөө. Хөлгийн дарга зөвлөлт холбоотуулсан баатар зөвлөлт социалист бүгд наримд холбоотуулсан сансрын нисгч Владимир Жанибеков шинжилэн судлагч сансрын нисгч бүгд наримдах Монгол ард улсын иргэн жөгдөр дэмдин гурарагч нарын бүрэлдүүнтэй олон улсын баг хөлгийг жолоодож байна. Норбан зодгонд болсон оюухан зам төвийн наран сансрын тойрог замд одоо цангин жуулаа шүү дээ. Чөлөө цагийг оновчтой зохион байгуулж сансрын нисгэгчдэд үзвэр үзүүлж дуу хөгжим сонсгох нь мэдрэл сэтгэхүйн үйл ажиллагааны аятай байдлыг бүрдүүлдэг учраас бүгд найрамдах Монгол ард улсын мэргэжилтнүүд телевизийн үндэсний төвтэй хамтран бэлдсэн үзвэр хөгжмийн програм нь бүхэгийн үзвэрийн санг байж боллоо. За ер нь бол сансарт гарсан хүн бол энэ дэлхийг энэ чигээр нь байлгах юмсан. Энэ ер нь ямар өнгөтэй үзэмжтэй сайхан юм бэ гэдэг бодол бол өстой зайлшгүй хүн болгонд төрдөг баг. Би ягаад ч юм одоо манай энэ гаргийг одоо яг үед бид янз янз зайрал нэрлэн дэлхий манай гараг ер нь бол оюухан зам төв гэж нэрлсэн энэ үг бол ягаад хүн хязгааргүй онсон нэр. Монголчууд ягаад ингэж нэрлэжсэн юм бэ? Би л бодсон байхгүй. Би бол энэ нэрийг энэ одоо сансрын хөлгөөс энэ өндөрөөс харж ижил ингэж хэлэх юм байна да. Түүнээс одоо газар дээр явж байгаад одоо морин унаа давхиж яваад яагаад уяхан зам төв гэж одоо ингэж хэлв. Тэр өнгө будаг тэр одоо хаврын цэнхэр яргуу шиг ийм гоё юм чинь тэгж онж хэлнэ гэдэг бол айхтар тийм ухаантай ард түмэн. Бидний өвгдөөс одоо сансарт гарцсан ч юм уу гараагүй ч байсан сансарт гарсан шиг л тийм ухаантай байж. Таны тэгээ сансраас харамд байгаа шүү дээ. Өнөөдрийг би өөрөө ч бодлыг асуугаад байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо ингэж байгаа юм л да. Одоо ингээд үе цаг бол зураг авчих тийм сансрын хиймэл дагуулуудаас. Ингээд харахад чинь одоо нөгөө модны бүрхүүлнэ. Өдрөөс өдөрт багсаал. Нөгөө нэг ус шанд нуур юмнууд чинь ширгээл байхгүй болоо. Нуур байсан газар нь хоосон цагаан одоо давс үлддэг ч юм уу ч үлддэг. Ингээд байгаа дүр зурх бол одоо өдөр болгон харагдаж байгаа. Харамсмаар юм байна. Ер нь бол эрхэм мөлмээр юм бол одоо энэ байгаль дэлхий.
Яагаад гэж хэлж яах вэ? Зэрэг энэ жил үлдэн энүүнийгээ бид үр хөвгтэй өгнө. Энэ газар дэлхийгээ устай агаартай жигүүртэй шувуутай хүлээлгэж өгч байгаа шүү дээ. Үе үедээ. Зөвхөн бидний үеийнхэн араа нэг дэндүү босромог байна уу да. Одоо энэ газар дээр байгаа юм бид л ухаж одоо бид л хэрэглэх ёстой юм уу? Оюу толгойн ч өнөөдөр ухаад 5 толгойн ч өнөөдөр ухаад гэхдээ нөгөө үр хөвгт чинь одоо тэр мянган жилийн дараа юу үлдэх юм? Сансар дэссэн хүн дэлхий гараг гэдгийг тийм том биш гэдгийг ойлгодог. Хайрламар хамгаалмаар юм байна гэдгийг мэдэрдэг. Тэгснээрээ одоо энэ юу гэж боддог хөхтэй зэргийн чинь ганцхан л одоо бидний л юм. Ганцаараа л энэ зэн хэрэм энэ хязгаар байхгүй орчлонд байна. Өөр дэлхий гэж үдний хавьд юм алга. Тэгэл энэ дээр бид байчхаал хоорондоо нэг одоо хил хязгаар бий болгочоод манай чи нийтээ хүрээл Орос Монголд тулаад байх нь бол ер нь бол их одоо сайн бодох юм бол зохистой зүйл биш. Ялангуяа лавга ахын маань үеийн ч юм уу лавга ахаас дээш үеийн тэр сайхан хүмүүс ороод ирэхэд асуулт асуух гэхээсээ бүр сонсомоор санагддаг байхгүй. Ягаад гэвэл бидний бахархал бидний хизээч мэдэхгүй байсан түүх мөн биднэрт дахин ирэх ч юм уу үгүй ч юм уу түүхийн тухай сонсдог учраас үг хавчулж чаддгүй маа. Гэхдээ би нэг зүйлийг л бодож суугаад л хөгжил гэж юу юм болоо? Би тэгэл бас нэг миний хэлэх дуртай үг байдаг юм даа. Ер нь одоо Монголыг одоо хөгжүүлээ сайн болгоё гэж гавал хүнтэйгээ л ноцолдох хэвээр. Хүнээл тийм болгох хэвээр. Дүүнээс тэр уул уурхаа юу гэдгийг машин техник энэ бүх юм чинь бол дараачийн асуудал. Би Сэцэн Монгол түмний хэн алган дээрээс сансарт ниссэн цэлмэг тэнгэрийн орны хон ачивэлээр сансарт ниссэн би чихэн тэнгэр дөрвсөн цагаан сүүг дагаж ниссэн эцгийн сэтгэл их орнон элгэндэн тэрч сансарт ниссэн. Ясмахан дун хадгалагдсан нэг асуулт байдгийг. Ингээд сансарт ниссэн хүмүүс ихтэлгийг харахтаа зэрэг тэр Гагарин шиг дуулдсан тийм сайхан тийм юм харж байгаа. Цаашаа одод орчлон галактикийг харахад ямар вэ? Ямарваа нэгэн сүнс совин, ямарваа нэгэн одоо газраар бол одоо элдвийн үзэгдлүүд их газрын ойлголтоор бол тийм юм ирж хөлгийн чинь цонхыг тогшиж байв. Нэг тийм онцгой гойд юм бол надад байгаагүй. Нэг гэдэг нэг жоох юм байхгүй. Нэг жоох юм бол бас үлдэх ёстой үстэй. Нэг жоох юм байна гэж хүн цаана бодоод энэ нөхрөөс нэг эвийн олж гад асуугаад тэрийг гаргачих юмсан гэсэн бас үлдээч хэрэг. Гагарин сансарт нэсэд ирж л дээ. Тэгээ нэсэд ирэхээр нь одоо Никита Сергеевич Хрущев тэгэл одоо тэр шагнал урамшил элдвэсэнүүдийн ясны дараагаар нэг бас нэг жижиг нэг хүн ёсны хувьд хоёулаа нэг хэд үг солих юм байх. Тэгээд нэг одоо хүмүүсээс жоохон холдож очиод Юра чи бурхантай дайралдгүй гэж асуусан. Тэгэхээр мань хөлжилдэ Никита Сергеевич бурхан байна. Би дайралдлаа гэсэн. За би ч гэсэн тэгж уужсэн чи нэг ч хүнд битгий хэлээрэ гэсэн гэдэг. Дараа нь Ромын пап Ватиканд айлчлаад ингээл бас албан ёсны юм доосны дараагаар Ватикан би өөртөө ч нэг 2 хон өгүүлбэр солимоор байна гэдэг. Тэгээд бас нэг асуултыг асууж. Бурхантай таарав. Тий, бурхантай таарав, бурхан байна уу? Тэгсэн мань хүн эрхэм пап минь бурхан байхгүй юм надад дайралцсангүй гэж. Тэгээ би ч бас тэгж бодож байгаа. Тэгтээ хүнд битгий хэлээ. Гоё ярэ. Санхүүгийн үйлчлэгээ үзүүлэх нь урлаг юм. Эрхэм таны итгэл танд Хаан банк. Оюун ухаан лөхш хуимох бусад бүх зүйл төгсгөлтэй. Оюуныг дэмжигч Отхон тэнгэр их сургууль. За одоо миний яг ийм аппарат Улаанбаатарт байгаа. Энэ дотор нөө контейнер дотор
үндсэн шүхэр хадгалагдж байсан. Энэ шүхрийн тусламжтайгаар бууж ирсэн. Энд нь запас шүхэр нь байгаа задлахт нь. Соёз хөлгийн ахаа гэл. Соёз хөл 3 үндсэн хэсгээс бүрддэг. Энэ хэсэг нь бол битовой отсек гэж хүний амьдралын үйл ажиллагаагаа явуулдаг гэхүүдээ хэсэг нь. Энд хувц сунараа тайлж болно, хувц сунараа хатааж болно. Хоол ундаан идэх асуудлын таргаар бол энэ рүү ороод. Амралтын өрөө юм уу те? Тий, амралтын өрөө гэж хэлж болохоор. Энэ бол жинхэнэ ажлын кабинет. Ердөө тэргүүрээр дамжиж энэ рүү орох хэрэгтэй. Энэ хооронд. Наад хооронд ч нэг люк байгаа. Энэ хоёр шүхрийн тусламжтайгаар буцаж бууж ирдэг. 2000 градусын халуун. Эхлээд энэгээр харж байхад ингээд улаан очнууд хаяал эхэлж байгаа. Ганц улаан очнууд хаяал эхэлснээр сүүлдээ ингээд галын улаан хэл дөөл болоод дүрлзээл сүүлдээ юу ч харагдахгүй хар юм болчихжээ. Төлөгдөөд хамгийн их температурын удаар хүлээж авч байгаа газар нь энэ. Энэний тусламжтайгаар сансрын хөлөг шатчихгүйгээр тэр их халууныг дааж гарч ирж байгаа. Энэ хийсэн зохион байгуулалт нь яг гамбирийн зохион байгуулалтаар хийсэн байгаа биз? Тийм байна. Тэ олон давхар. Ингэж нэгнээс нөгөөд нь тэр халууныг тэр температурыг хөргөхгүй ийм арга хэмжээнүүдийг авсан юм байдаг. Энэний тусламжтайгаар халалгүй бууж ирж байгаа. Ийм том 4 ийм том хөдөлгөөр байгаа энэ дор. Нэг хөдөлгөөр нь 1000 кг тяг өгдөг ийм хөдөлгөөрүүд. Ингээд энэ газар дээр газарх зай энэ хоёрыг хэмжээд байдаг энэ ийм антеннууд байгаа. Энэ антеннуудын тусламжтайгаар газар энэ хоёрын хоорондох зайг хэмжиж хагаад газараас яг 1 м төхөөд ирэхтэй зэрэг энэ 4 хөдөлгөөр ажиллаж байгаа. Энэ 4 хөдөлгөөр тэрэлт хөдөлгөөр ажиллаад үндсэндээ тэр хурдыг сааруулж байгаа. Сансрын хөлөг буухад нэг л утаа тоосол бужигнаад бууж гаргадаг шүү дээ. Тэр чинь ингэж хурдтай очиж зогсондоо биш энэ том 4 тонны том хөдөлгөөр ажиллаж байгаа учраас тэр их газар шороо бууж тэгтээ сансрынхаа нөгөө хөлгийн хурдыг сааруулж газардж байгаа юм байна. Тэгтээ нэг л эвгүй маа. Нийл төмөр тэгэл нэг багалдаг, боодог ер нь л эвгүй л эр хүний л хийх юм. Энэ цагт их зүн савин гэж их ярьдаг болцгоосон. Тэгээ та өнөг хүртэлх түүхэнд Монголоос цорын ганц сансарт гарсан хүн танд ямар нэгэн тийм зүм мэдрэмж совин мэдхгүй тийм сонин өөр юм байсан уу? За ер нь бол зүн совин гэдэг энэ юм бол би тэр үнийгээ манж байдаг Монгол хүний бас нэг чанар байдаг. Зүудэн хүртэл хардаг шүү дээ тийм ээ. Би 4-р ангийн сурагч байлаа 1960 онд. Манай үгэцэг 2 бор мортой том бор бага бор гэдэг. За. Нэг өдөр сургуулиасаа яваад ирсэн чинь 2 морь хөтлсөн нэг 2 хүн манайд ирсэн байна. Эрэгтэй эмэгтэй 2 хүн. За. Тэгээ хоол явж байгаа нэг калибр үрдсэн. Завхан орно гэдэг. За тэр улсууд хонжонжоод ингээд яваад өглөө. Маргааш сургуулиасаа ирсэн чинь бор морь алгаа. Нөгөө улсуудад 2 морь байж байна. Яасан бор морь хайцсан гэсэн чинь манай өвөө жоохон яаж байгаа л за яхад нэг хоёрхаас хүн тусалхаас холон аяны хүн морь мал нэцээд ингээд явж чадахгүй болоод бор морь өвөө нөгөөд явуулчихлаа. Гэдэг байна. За. Тэгсэн би саманж гарлаа. Морь ингээд өгөөд явуулаад. Нөгөөдхөө өрөвдөд болдгоо. За тэгээд унтаад өглөө. Тэгсэн шүн зүүдлээ. Шүн зүүдлсэн чинь яасан бэхтэй зэрэг тэр манай сумын төвийн хотелд тэр манай сумын төв чинь нүүцсэн юм л да. Хуучин сумын төвийн хотелд хана гэдэг уул байдаг. Аддаасхад. Тэрэн дундуур л дайсантай хөөцөлдөж явна. Бор морь унтсан. Тэгэл нар манд цогрол ингээл сүүлдээ нөгөөд би чинь дийлдэл хөөгдөл баригддгийн даваа болол ингэсэн чинь миний бор морь нисдэг байгаа. За. Тэгэл нөгөө дайсан ч дард ингээл хол үлдлээ. Ингээл нисэл ингээл нарны зүгэр ингээл нисэн чи ямар сайхан юм бэ?
айлуудын гэр ингээд нэг аяга хөмөрцөн юм шиг л ингээд харагдаал. Тэр бол одоо нэг л онгоцоор нэс шиг л болж байгаа юм да. Би тэгэхэд ямар онгоцон сууж үдсэн байсан биш үү. Тэр гэрүүдийг хараад байхад их гоё байгаа юм тэр дээрээс өндрөөс. Жоохон бөмбөсөн цагаан юмнууд. Тэгэл ургаж байгаа нарны зүг ингээл явчихар чин дэр нь ямар гоё байсан. Визуал. Тэг л усмаа тэгээ нөгөө нэг хөөжсэн дайсан байхгүй болоод баригсчихсэн хүн чин тэгэл одоо баярлал баясаал. Нарны гэрэл тэгээд нисэх зол заяа нотод байлаа. Нарны дор амьдрагчаас би хамгийн дээд туяаг төрүүлж хүртдэг байлаа. Нарны туяа үүлнээс дээш бол газраас одоо үзэгдэхээс тэсөөр нарны цацрагууд хуйлардаг газрыг надаас өөр хинч олж үзэхгүй. Нэг ийм болсон юм. Тэгээ хамгийн гол нь хүүхдээ зэрэг ирэх хавар нь дормор гүгээд ирсэн. Дахиад 2 морь дагалцсан. Ингээд 4 морь ганц морь 4 морь болчих 5 морь болчих байгаа. Сансраас буцаад буугаад ирснийхэн дараагаар нэг 7 хоногийн туршид бол газраас хөндөрч болмоор юмсгсэн гэдэг байсан. Жингүүдлийн орчилдоо байгаа юм шиг. Шалнаасаа сайн түлхчих юм бол ингээл би хийсээ тийш очиж болмоор юм шиг. Аянда тэгээ газрынхан инжин тассаар угаад мартгансаар угаад тэр мэдрэмж бол холдоод явчих гэж байна. Гэхдээ сансарт байсан тэр мартагдчихгүй тэр цаг хугацаанууд бол бас зөөдмүүдээр эргэж дайралдах тохиох явдал бол байдаг юм. Тэгээд удаад байх тусмал холдоод байдаг юм шиг дээ. Шведийн телевизийн сурвалжлагч өөр өвчний сансарт байх чи асуусан байдаг. Та жингүүдлийн нөхцөлд хаана унтаж яваа гэж. Тэгэхээр өөрөө хариулахдаа би адартаа унтдаг байсан гэж хөлгийнхээ адарт. Би тэгэхээр бодож байгаа байхгүй юу Монгол хүн чинь адартаа гэхээр ингээд нэг Карлсон шиг ингээд дээвэр дээр дээдлийнхэн адарт наалдаад унтдаг байсан юм болоо да. Хараа гадаа нь унтдаггүй юмэр ингэж боддог байсан. Тэгээ тэр яг хаана унтж ирсэн адар гэж хэлж байгаа. Яг одоо ерөнхийдөө яг одоо тэр байгалийн хуулийн үйлчлэлийн хувьд бол одоо шалж гэдэг юм адарч гэдэг юм хан туургач гэдэг юм ийм ойлголт бол байхгүй. Хаан ч л байсан гэж л тийм ээ дээшээ толгой дээшээ харноо доошоо харноо хүний бид ямар ч өөрчлөлт өгөхгүй. За. Тэгтээ ундахтаа яг хөвгтэй зэрэг бас нэг тодорхой орон зайд өөрийг бэхэлж унтах хэрэгтэй байгаа хамгийн гол. За. Яг унтлагын мишоконд одоо уутандаа орно. За. Тэгээд өөрийгөө нэг газараас уйхгүй бол тэгэл нөгөөх юу ч ингээл шүнж нөгөөд хөлгийн бөхөг дотор станц гэдэг чинь бас ч гэж гайгүй орон зай том. Тэрэн дотор хөвөд хийсэл ингээл яваалаа шүү дээ. Тэгж явахдаа одоо тэр одоо асч явах хэвээр юм одоо унтраач хатдаг ч юм уу, унтарч явах хэвээр юм асааж хатдаг ч юм уу, янз бүрийн төмбөлөөр төрөөд тийм ээ. Одоо уяаг огцоо юмнаас татагдаад ч юм уу. Ийм юмнууд болох учраас хөдлөхгүй тулд тэгэл нэг л тэр таазан дээр очиод юунд ороод өөрөөгөө нэг юмнаас хөнжлөөндөө өөрөөр хэлбэл нэг юмнаас уйчаал тэгэл унтаад өгнө. Хүнд итгэлийн байр гэж тэгж манай нөхдөд хүндтэй зочлоо энэ одоо адартаа унтуулж байгаамаа гэдэг. Тэгээ тэнд зүүдлэх үү? Зүүдэлдэг юм блэ. За ямар зүүдлэх? За би нэг зүүдэлсэн зүгээр яг хэвдээ зүгээр нэг хүн гэдэг чинь тэгээд их сондоо нутаг орноо л санддаг юм блэ. Уулусаал зүүдэлж ил. Би ганцхан удаа 7 хоногт нэг шүн тийм бүдгхэн зүүд. Тэгээд мартагчих юм да. Зүүдэн ерөөсөн зүүдэлчихэд маргааш нь бүгдийг нэрдэг хүн байдаг. Зүүдэлсэн юмнуудаа мартчихдаг одоо ийм хүн. 2 хоногийн өмнө би зүүдэлж явах юм аав ээжтэйгээ ингээд гэртээ байж явах юм. Тэгээд ээж минь тэгж явах юм аа. Тэн гой дээл байна одоо би тэр үнийг авмаар байна. Авч чинь хэлсэн ихтэй авч өгөх шинжгүй шиг байна. Минийх аваад өгөөрэй гэж. Тэгээд би авч өглөө яах би заавал авч өгнө гэдэг. Тэгээд би бодоод байгаа минь 2 хоногийн өмнө зүудсэн тэгээд ямар нэгэндээ л авчил энэ газар хадгалъя даа ээжтэй тий. Хүний одоо сэтгэл юм да тий. Тэгэж бодоод сууж яа.
ерөөсөө нэг тийм од мөрөөдсөн хөдөлгөөн байсан байгааха ижээний миний өндөр модон дээр гарчаад энэ одыг уургаар гатахад болох уу гэд надад жижигхэн дэрүү 5 настай байхдаа асууж байсан. Хоёр хүүхдээ болгон нөхөд дээгүүр нийсч явна гэж арай жуугаар сонсож мэдээд их хүний хувьд сайсуулийнхээ затлыг алтан шардамд нь үзийтэй яваасаа гэж затлаа өргөв. Энэ миний ээжийн тухай ярьсан болохоор вээс ээжийн өгч явуулсан 10 төгрөг. Энэ 10 төгрөг гэдэг бол одоо миний юу гэдэг юм да одоо талисман өргөж хадгалж явдаг ийм зүйл. Би эндээ орох авч явдаг юм би. Ээж минь ийм 10 төгрөг өгсөн. Тэгээд энэ одоо сансрынхаа хөлгийн тамга тэмдгийн тавиад Женебек ветеринарын гарын үсгтэй ийм одоо мөнгөн тэмдэгтэй байгаа юм. Миний одоо бас эрхэм зөвлөдөө нэг бас л олон юм одоолгоо их сайхан шүлэггүй мэдэн дээр ээж өгсөн 10 төгрөг. Хэрвээ хүүчин сансарт нисвэл хэлүүлэх юм юу вэ гэж анд нөхд нь айлчлан ирсэнд ачит ээж нь хүүдээ 10 төгрөг илгээлээ. Хоёулаа хамт нисхийн бодож хос үлзийтэй гэж бэлэгшээж алсын алсад аялж ирэх ариун зам нь дардан байг гэж ачит ээж нь хүүдээ арвтын дэвсгэрт илгээжээ. Яг та ингээл хөөрлөө гэж бодож явах үед хизээч төрөөгүй айцсан ч юм уу хизээч төрөөгүй заа гэсэн тийм бодол төрж исэн үү? Ямар нисч бууж исэн биш. Анх удаа л хийж байгаа шүү дээ. Хичнээн бэлдэж байгаа ч гэсэн. Тэгэхээр 3 жил одоо ингэж байгаа маа. 3 жил одоо тэр сансрын хөлгийн бүхээг дотор ингэ суулгачиж байгаа. Энд суудаг одоо миний дарга нөгөө Женебек. Энэ урд харагдаж байгаа одоо табло маблаас шунтарч байгааг алзаж байгаа ирмэлзэж байгаа энэ бүх юмнууд яг л өдөр болгон давтдаг юм. Нөгөө бол одоо юугаар сонсож байгаа одоо дуу хоолой команд маманд энэ бүхэн юм. Тэгээд тэрүүний чинь ингээд бүр ингээд автоматизм хүртэл одоо ийм хэмжээнд хүргэжчихтэй зэрэг хүн заримдаа би үнэндээ одоо тэр 3 сарын 22-нд сансрын хөлгийн бүхээгтээ сууж явах заримдаа ерөөсөө нөгөө нэг сургуулийнхаа үед сууж байгаа юм. Тий. Дассан байна. Нөгөө Женебек ч энд байдаг тий. Нөгөө Марченкал одоо тэр командуудыг энд өгөөд л байдаг. Тэгээ миний хийдэг үйлдэлээс л одоо би тэрийг хэвсэ дараа нь ингэх хэвсэ. Тов тодорхой. Ерөөсөн хоёр юм л тэнд гаргаж чадахгүй байгаа. Нэгдүгээр тэр Невесомос тэр жингүйдэл гэдэг имийг яг одоо тэр хөлгийн бүхээгтээ одоо байж яхад чадахгүй. Тэр одоо нөгөө нэг одоо хитачаал гэж манайхан ярьдаг да бэрэгэр үүсгэ тийм ээ. Тэр бол хур татгал л да. Тэрүүнийг одоо тэр дасгал сургуулийн үед өгч чадахгүй. Бусд нь л ерөөсөө яг л байдгаараа байж байгаа. Тийм учраас тийм сонин юм над бодогдож л байдаг юм билээ. Хүнийг тэгж үлдэх юм да. Сэтгэл санаагаар нь хүртэл заадаг юм л. Өдөр тутмынхаа юм хийж байгаа юм шиг. Хүн нэг тийм төвдөө сандраад айгаад ингээд байх ч юм байхгүй. Тэгэл яг хөдлөхөд бол мэдээж хэрэг одоо тэр яг жинхэнэ нэслэг гэдэг бол өөр хэрэг л дээ. Тэр дуу чимээ тэр л одоо ачаал юмнууд үсэл тэгэл дараа чи юм залгаал. Хүнийг сайн бэлднэ гэдэг бол тийм хэмжээнд л бэлдчихдэг юм байна лээ. Саваагүй ч юм асуулт асуухад орчин үед чинь нэг юм амар тоглоомнууд байдаг парк дээр. Өндрөөс унаал, дээрээс хөлөө боож байгаа л хаюулал. Та тийм юмнаас юусаа огт айхгүй юу? Огт айхгүй юу хөө тэр горко морко чинь бас амарч биш л үлээ. Американская горка энэ гэдэг тийм юмнууд байдаг шүү дээ. Тийм. Энд тэнд явж байхад суух уу барих уу гэж сууж л байсан. Гэхдээ яах вэ зүгээр тэрний дундор ороод гарсан болохоор нэг тийм айж имэгээд дуу алдаа сүйд болоод байх нь юу юм их тийм. Бас өдөр болгон хийгээд байдаг сургууль биш болохоор бас л төвхтэй л юм байна лээ. Их одоо усан дээгүүр хөвж гал ингээд уруу газар ундаг завтайгаа юм байна. Тийм юмар онжил явлаа. Тэр одоо эрэлсээр ингээд давхиж байгаа л дэшээ доошо болоод ингээд чимнүүд байж лээ. Тэр яах вэ? Сансрын нэслэгийн бэлтгэл энэ юмнуудыг бодох юм бол тоглоом л та. Тийм ч учраас тоглоом нэртэй үстэй. Гайхамшигтай. Гайхалтай нартай хамт миний сэтгэлд нар мандаж байна.
өчигдөр өнгөрсөн дуусан одож өнөөдөр бүх зүйл шинээр эхэлж байна. Оюуныг дэмжигч Live Energy Group. Бид их хүмүүний үйл хэргийг заламжлан үргэлжлүүлэгчид. Шихий хотын хууль зүйн дээд сургууль. Энэ талын хайжилчтай зэрэг дахиад нэг гуурс гараад ирнэ. Нөгөө гуурсыг амандаа зуужгаад энэ талаас нь ингээд шахаад байхтай зэрэг дотор нь байгаа юм шахагдаад ам руу ороод тэгээ энэ нэг ууч шишээтэй. Хоол хүнсний тусгай хэмжээ байх уу? Одоо өдөрт тэдээс илүү юм идэхгүй уухгүй гэсэн. Тэр уух идэх юм бол газар дээр ингээд бэлдчихдэг. Би өглөө ийм юм идэнэ. Өдөр ийм юм идэнэ. Ороо ийм юм идэнэ гэдэг ингээд. Тэр үнийг яг өөр өөрөөр нь ингээд боогоод хийчдэг. Тэгэхдээ одоо бол нэлээд тийм олон нэр төрлийн болж байгаа. Сансрын нисгчтэй хоол хүнсний зүйл. Тэр одоо юу юм бэ? Эвгүй юм бэ? Эвгүй дээ эвгүй. Одоо жишээлбэл одоо энэ байна. Хүний шээс авдаг гэдэг. Эрэгтэй хүмүүнд бол гайгүй. Юу тайлбарлуулмаар юм. Тэгээд эрэгтэй хүнийг бол ингээд энэ носоос ажиллаагүй байхад тэр нэг юм улаан юм биш. Тэр үнийг шахаж агаад ингээд авчиж болно. Эмэгтэй хүнд бол хүндрэлтэй. Тийм бэ. За хүндрэх юм бол одоо тэр савн дээр суугаад тэгээд тэрний дотор нь юм уут байгаа. Ийм эрзэн уутнууд. Тэр олон эрзэн уутнууд дотор хийгээл нэг уутын амыг боогоол дахиж уутанд хийгээл ийм замаар нөгөө юмнууд чи тэр үний доош нь ингээд тос соргосны юу шиг юмар шахаж доош нь татаж байдаг тийм юм бэлдээ тэхгүй бол тий. Хөөрөдөр хөгийн юм болчихсон. За ер нь бол энийг нэг яриад байх юм байхгүй. Ер нь бол тэгэл нэг хэцүү юм байна. Авдаг систем би тэр нь хэцүү л гэж ойлгоо. Энэ сансрын хөлгөл ерөнхийдөө зарчмын хувьд дэлхийн бөмбөрцгийн ямар цэг дээр бууж болно. Хаанч буучж болно тийм ээ. Тэрнээсээ болоод одоо ямар цэгт буухад яаж одоо өөрийнхөө үйл ажиллагааг хангах вэ гэдэг юмыг газар дээр биднүүд бас дадлага туршлага хийдэг. Энэ үл жишээлх юм бол одоо ийм хүйтэн газар буутсан байна. Энэ хүйтэн газар буутахад одоо яаж дулаацах вэ? Яаж гэр орон барих вэ? Энэ бүх юмнуудыг бол энэ газрууд дээр навьяач хийдэг. Бүр элсэн цөлд аваачаад орхидог. Буу зэвсэг байдаг. Энэ дохооны хэрэгслүүд байна. Энэгээр дохоог нь энэ шүдэн зуул усан дотор часдаг шүдэнц. Хөө их одоо гэрэлтэй нарны хурц юунд бас нүдэ хамгаалдаг юм байна. Шүгэл хүртэл байна шүү дээ. Хамгийн их сэтгэл догдолсон мөч гэх юм уу та хинтээ уулзаад өстой нэг тэр айсан баярлсан нөгөө юм чин бодит болсон тэр сэтгэл нь сад тавина гэдэг юм уу да тийм үйл танд хаана болж вэ? Хинтээ болж вэ? Сансрын хөлгөөс дөнгөж бууж ирээд ингээ бидний чинь өргөж авчраа сандал дээр тавьчихдаг шүү дээ. Хүний хөл бол одоо тэр явах чадвараа нэлээд бие дах чадвараа нэлээд хэмжээгээр алдагдсан байдгийг. Тийм учраас өргөж ирээд ингээд Женевек өтөр ингээд сандал дээр налаагаа суужаалаа. Тэгсэн чил одоо дараачийн нислэг тэр хоёр дахь нислэг тэр манай хүмүүс ирлээ. Тэрнээс манайхан гүйж явноо наашаа. Чадраагаа гүйж явна, төмөн дэлгэргаа гүйж явна. Тэгээ хоорондоо ярьж байгаа надад сонсогдож байна. Гэхдээ нөгөө хадаг хаан бай, нөгөө сүү хаан байна уу? Нөгөө аяга яалаа гэдэг. Би тэрүүнийг хараад дотроо юу гэж бодож байсан бөхтэй зэрэг нөгөө нэг сумын наадам морин төрүүлээд ирсэн хүн байдаг шүү дээ. Тэр ил нэг гүйж явдаг шүү дээ. Мөн хосуур хаан байна, нөгөө хадаг хаан байна уу? Тийм сэтгэгдлээр би анхны одоо тэр догдолсон хүмүүс манайхны одоо хүлээж авч байгаа байдлыг үл тэгэж хараад суужаалаа. Тэгээ дотроо бодож исэн бол би өөрөө хөдөө өссөн мармалд орсон болоо тэр сумын наадам л бодогжээ. 1981 оны 3 дугаар сарын 30-нд тас мандсама мэдээлж байна. Өнөөдөр Москвагийн цагаар 14 цаг 42 минутад Союз 39 хөлгийн богч аппарат зөвлөлт холбоот улсын тооцоолсон газарт Жэцказган хотоос зүүн тийш 170 км зайтай болоо. Эки дэлхийдэн бууж ирсний дараа Жанибеков гүр аргач нарын бие сайн байна. Сансрын хоёр баатран алтан дэлхийч хүлээж байлаа. Ард түмэн ч хүлээж байлаа. Аав ээж нь ч хүлээж байлаа. Ер нь хүн бүхэн хүлээж байлаа.
Тэр дундаа сурвалжлагчид, сэтгүүлчид, хамгийн түрэн уулзагчдын нэг байлаа. Их үйл хэрэг бүтээхэд хэрэгэлсэн аливаа зүйл мартагдашгүй. Сансрын хоёр баатар маань зөвлөлтийн эрдэмтдийн бүтээсэн бүхч аппараттан спасибо баярлалаа гэж бичээд гарын үсгэн зурлаа. Ихэнх хүмүүс танаас тэгж асууж исэн баг л та. Та ингээл одоо таны нэр сонгогдоход юу бодож исэн бэ ч гэдэг юм уу? Сонгогдсон надтай ч гэдэг юм уу? Гэтэл нөгөө талаас нь бид нар өчигдөр тэр музейг хамт үзээд энэ ерөн сансрын нисгчдийн тухай яриаг танаас өөрөөс тань ингээд сонсоход нэг тийм сонгогдмоор юм бол биш юм байна гэж би л бас нэг тийм одоо сайхан жишг юм уу да. Ер нь бол шатарчин хүн гэдэг гэж байгаа шүү дээ. За одоо тэр ч ястай мундаг шатарч юм аа. Би арай гэж л юм хожлоо шүү гэж. Тэр мундагаас өөрөг илүү тавьж ихтэй. Би тийм даруугаар хийж байгаа шүү дээ. Би бас нэг тэгээд хэлчихгүйс л гэж бодоод байдаг байхгүй юу? Ер нь бол хүнд хэцүү ажил. Энэ бол амар ажил биш. Тэгэхээр яг одоо ингээд энэ ажил маань өөрөө эргэжээд өдөр тутмын шахуу болоод ирэхтэй зэрэг хүмүүс за яг санснаас ч л байдгийн буцаад буугаад ирж л байдгийн гэж бодож байгаа боловч алхан тусамдаа одоо тийм риск агуулж явдаг ийм ажил байдгаа. Сансрын нислэгийн бэлтгэлэн ч хэцүү, сансрын нислэг өөртөө ч хэцүү. За сансраас буцаад ирсний дараагаар ч гэсэн бас тийм их амар биш байхаа гэж би боддгийн. Хүн болгоны танил, хүн болгоны нүдэн дээр бас амьдрна гэдэг чинь бас ч тийм их сайхан ажил биш байгаа шүү. Хүн болгон чамайг мэддэг, зарим нь чи мэдэхгүй байх чинь зарим тохиолдолд надад айтайхан санагддаггүй юм. 10 жилийн өмнө би тэнд уулзж байсан шүү дээ гэдэг нэг хүн чинь таним гарахад уулздаг. Би нөгөөдх нь мартцал байдаг. Би ганц юм хүмүүс олон байх тийм ээ. Тэрний зовлон бол бас байдаг юм. Энэ тухай Монголын ард түмэн их ухаантай улсууд бол их олон бэлдээ. Олон хүн над загсан. Уд болгоогоос өсүүлээд. За тэгээд манай энэ одоо хөлгийн дарга Женибек байна. Энэ надад хамгийн анх хэлжсэн. Сансраас бууж ирснийхэн дараагаар юу гэж хэлсэн бэхтэй чи одоо асар их олон найз нартай болно. Тэгвэл чи хуучин найз нараа мартваа. Чи тэгвэл хүн биш шүү гэд надад ингэж хэлж байсан. Би тийм учраас одоо юу гэдгийг сургуульд найзалж байсан, цэрэгт найзалж байсан, ер нь амьдралын замд одоо тохиолдож байсан найз нөхдөд мартахгүйсэн. Ямар л байсан тэргээр байхсан гэж ингэж боддог. Чохон одоо тэр нь ямар болсныг нь би өөрөө дүгнээд хэлэхэд бол хэцүү. Төрөлхийн ийм өгөгдөл гэж ярьдаг шүү дээ. Эрүүл мэнд болоод ийм айхтар өгөгдөлтөө хүн юм уу? Таны үеийнхэн сая орж ирээд тантай уулзаад эднэр байж чинь. Та бол хажууд нь одоо монголчуудын ярьдгаар цэмбгэрийн цэмбгэр вэ шүү. Бие бэлдрийн хувьд их хөөр байна. Тэгээд аргагүй юм байж л бас сансарт нисчихсэн байна да. Лавгсрын даа ирж хүнийг магтана гэж алдаг болсон. Би одоо үдснээ л хэлж ин тань сая үеийн одоо өвөө гэд хэлчихвэл муухай юм бол би ч одоо чинь тантай уулзсан саяны хүмүүсийг бол өвөөнөр гэж дуудах юм байна. Гэтэл би таныг одоо гүр аригчаа өвөө гэж дуудахааргүй л шүү. Хүний хүсэл мөрөөдөл гэдэгт одоо тийм хэмжээ хязгаар байхгүй юм да тийм ээ. Миний хүсэл мөрөөдөл бол одоо бүр их цаана. Би саран дээр очиж үзэх юмсан гэж ингэж их боддог байхгүй юу. Сансрын нисгч одоо ниснэ гэдэг чинь бас цаг хугацаа нас хязгаар айхтар холбоотой зүйл бах та мэдээж. Тэнийг асуулт байлгүй да. Ахин та ниснэ гэвэл одоо жишээ нь эрүүл мэндэл гол юм шиг байна. Америкийн нэгдсэн улсын анхны астронавт Жон Глен гэж хүн бий. Тэр хүн 27 настай 1962 онд сансарт ниссэн. Хэдхэн жилийн өмнө 77 настай сансарт нислээ дахиад. Тэгээд би нэг удаа одоо зөвлөлтийн сансрын нисгч Николай Рукавишников гээд сайхан хүн байлаа л. Тэгээд би хэлэхгүй би одоо саран дээр очиж үзэх юмсан гэж ингэж бодох юм. Хөөе. Би өргөлтэй гэж боддог шүү гэж. Ну хочется еще раз в космос или хватит одного раза? Хочется. Если получится попасть на Луну, было бы прекрасно. Хорошо. Желаем вам хорошего здоровья. Хүний одоо тэр чадамж итгэл үнэмшил гэдэг юм хүний тэр хүлээж бодож байгаа тэр юм бол хамгийн сүүлд алга болдог гэж надежда гэж хэлдэг шүү дээ. Одоо хүний итгэж бодож байгаа тэр юм бол хамгийн сүүлд өмөрөөд гэж хэлдэг байхгүй юу. Тэр хүн шиг ямар нэгэн гордлого бол хүнд байх л ёстой. Ер нь хүн гордож байж, юм бодож байж, урд тийм би гэж бодож байж бас одоо сайн сайхан явах хэрэгтэй байх шүү. Түүнээс одоо би дуслоо. За би ч одоо өөр хөгшөрлөө өнгөрлөө. Өөрөөгөө запаасантай байдаг бол бас тийм сайн биш.
зурвсхийн гэрэлтэх бодлууд хувь тавилан зөгнөж итгэл найдвар шантаршгүй сэтгэлийн хүч таныг тэврэх тэр агшин мэдээж байна. Сансрын союз гочмын эсвэлгийг хөргөлөө бүгд наримдах Монголоор дулсын иргэн та газраас тэнгэрт хүртэл дүүлж чадна. хөлгийг жолоодож байна. Намар түмнийхэн шинэ үүрэг даалгаврыг биелүүлсэн. бодлын хүчээр найдварын бамбарыг гартангасаа. Над шиг ийм олон Монголын олон залуучууд байгаа таны нэрийг мэддэг, таны нэрийг дуулж өссөн, таны нэрийг дуудаж өссөн. Та тэр залуучуудад цаашлах юм бол Монголын ард түмэнд хандаж сайхан үг хэлээж. Я вот с моим другом Би өөрийн хамтран нисгэгч багийн гишүүн андтайгаа олон жилийн дараа улаан талбай дээр зогсож байгаадаа туйлын их баяртай байна. Бид сансарт нисгэхээс өмнө яг энэ талбай дээр ирж тангараг өргөж байсан. Тангараг өргөөд зогсож байх үедээ нислэгийн тухай шинжлэх ухааны нээлт хийж сансарт нисэх талаар зөгнөн ярилцж байснаа тод санаж байна. Ингээд би Монголын ард түмнийг шинжлэх ухааны салбар бүрт амжилт гаргаж хөгжин дээшлэн гэдэгт итгэлтэй байна. Би Монгол улсын хөгжил дэвшилд туйлын итгэлтэй байдаг. Хөлгийн дарга Зөүлит холбоот улсын баатар, Зөүлит социалист бүгд наримдах холбоот улсын сансрын нисгэгч Владимир Жанебеков Бид гүрэрхчаа гэдэг баатар нисгчийн тухай эхний үед амжилт гаргасан үе тэр одоо дуулаантай нисгийн үед маш их ярьдаг байсан мөртлөө сүүлийн үед бол цөөхөн ярьдаг болсон. Гэлээхтэн монголчууд нь бахархсан бол бахархлаа битгий мартаж байгаа ч гэсэн тийм үгээр л энэ ярилцлага маань өндөрлөх ёстой байхаа гэж бодож байна. Гүрэрхчаа бол Монголын түүхийн бахархал байсаар байх болно л гэдэгт эргэлзэхийн аргагүй маа гэж ирсэн зочиндоо баярлж байгаагаа илэрхийлье. Танд их уртнаас удаан жаргалыг хүсье. Монголынхаа хөгжил дэвшил, Монголынхаа сайн муу бүхнийг үзэж харж урт удаан насласаа гэсэн ерөөл ард түмний өмнөөс төвшүүлье. Энийг үзэж суугаа ард түмэн бүгд л миний ерөөлтэй ам нэг байгаа гэдэгт эргэлзэх хэрэггүй. Даруу байх сайхан л та. Та ерөн сансарт ниссэн хүн бол их л олон юм боддог юм шиг байгаа юм. Манай дэлхий бол үнэхээр өнгөтэй, үзэмжтэй гоё. Тэгсэн мөртлөө жижигхэн шүү. Хайрлаарай, хамгаалаарай гэж одоо би залуу үеийнхэндээ хэлмээр байгаа. Энэ боломжийг ашиглаад яваас дахин давтаал энийг одоо хэлье. Солдомын төвөрөний нэгдүгээр нарийн бичгийн дарга. Бүгд найрамдах Монгол Ард улсын ардын хурлын тэргүүлэгчдийн дарга. Бүгд найрамдах Монгол Ард улсын маршал танаа. Бүгд Монголын сансрын хамтрагчдын нислэгийн баг. Сансрын программа амжилттай биелүүлээд бүгд найрамдах Монгол Ард улсад хүрэлцэн ирлээ. Нам ард түмнийхэн шинэ үүрэг даалгаврыг биелүүлэхэд бэлхэн. Сансрын нисгэгчдийн дунд агуур аргачаа. Өөрөө чи нэвтрүүлгийг хийн хийх юм. Энэ 100 эрхэм дотор бол одоо давгийн лавгсаар орохгүй л шүү. Юу гэж өөрөө орж байна. Тэгээд давхар. Одоо даруу бай. Би хөтлөнө. Өөрөө ч өгд ороо даруу бай. Би хөтлөнө.